Үсін засын газар COVID-19 халдварын эсрэг хамтран тэнцгэ зөрүүлж манай усад 3.3 тэрэм төгрөгийн дэмжлэг үзүүллээ. Мөн нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас хүүхэд, жирэмсэн эхчүүд, асан хамгаалагчид, үндэсний цөөнх, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тусгайлан мэдээллийг түгээхээр болсон юм а. Энэ хүрээндээ үндэсний хэмжээнд гаргуй хаяныг эхлүүлэхээр боллоо. Тусламжийн хүрээнд эрсдлийн үеийн харилцаа холбоо иргэд олон нийтийн бэлэн байдлыг хангах юм а. Мөн нэг хэрэгцээтэй хэрэгсэл материалыг нийлүүлэх, улс ирүүлэх ариун цэврийн үйлчлэгийг сайжруулах ажлууд хийгдэнэ. Ингэснээр эмнэлгийн ажилтан өвчнүүдийн эрүүл мэндийн хамгаалах лабораторийн чадвар хоёр дахин нэмэгдэх юм а. COVID-19 халдвар хүн бүхний санааг зовоож байна. Америк нэгдсэн улс зөвхөн дотооддоо төдийгүй дэлхийд дахинд халдварыг барихын тулд ажиллаж байгаа. Монгол улсын засгийн газар өнөөг хүртэл авч хэрэгжүүлж байгаа ажилд өндөр сэтгэгдэл төрж байна. Манай хоёр улс стратегийн түнш улс учраас бид энэ халдварын эсрэг хамтдаа тэмцэх учиртай. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас үндэсний хэмжээнд гар угаах ажлын хүрээнд нэг шаардлагатай саван гар аривдгагч эрүүл хүн хэрэгслэр хангах юм. Мөн сургууль цэцэрлэг хаагдсан толботойгоор хараа хэнэлтгүй гэрт үлдэж байгаа хүүхдүүд орлоггүй гэр бүлүүдийг дэмжихээр боллоо. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ч шаардлагатай эмнэлгийн хэрэглэл тоног хөрөмжүүдийг нэмж нийлүүлэхээ илэрхийллээ. Монгол улсын засгийн газраас маш шуурхай шийдвэрүүд гаргаж байгаа болохоор халдварын дэгдэлт гарахгүй үр дүнтэй байна. Гэхдээ цаашид ч маш анхааралтай ажиллах ёстой. Америк нэгдсэн улсаас үзүүлж байгаа энэ тусламжийг цагаа олсон гэж харж байна. Монгол улсад энэ өвчний тархалтыг тогтоон байрах түүнтэй тэмцэхэд эрүүл мэндийн байгууллагуудын оролцоо чухал үүрэгтэй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хүчин чармайлтыг улам нэмэгдүүлэхэд энэ удаагийн санхүүгийн дэмжлэг ихээх нэмэр болно. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Монгол улсыг COVID-19 халдвараас урьдчилан сэргийлэх бэлэн байдлыг хангах зөвлөмжийг сайн биелүүлж ажилласан гэсэн үнэлгээ өгсөн. Энэ тактикийг цаашид хэрэгжүүлж бүх шатны байгууллагуудад мөрдөж ажиллах чиглэл үүргийг эрүүл мэндийн яамнаас өгсөн юм а. Өнөөдөр манай улсын хувьд 1-р сарын 3-наас хойш Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас албан ёсны шинэ коронавирусын халдвар гарсан талаар мэдээлэл авсан цагаас хойш бид өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байгаа. За үүний үр дүнд бол ус ард иргэдээ өрчсөн сэргийж өөрөөр хэлэх юм бол эх орондоо амьдарч байгаа монгол хүний дунд, монголчуудын дунд шинэ коронавирусын халдвар гараагүй байгаа. Америк нэгдсэн улс нийгмийн эрүүл мэндийн салбарт хамгийн том хандивлагч байсаар ирсэн. Сүүлийн 10 жилийн хугацаанд хүний амьнас аврах, өвчин дөрөх өндөр эрсдэлтэй иргэдийн эрүүл мэндийг хамгаалахад нийт 90 тэрбум амрикт доллар зарцуулжээ. Манай улсад COVID-19 халдварын тохиолдол нэмж бүртгэгдээгүй. Стамбул Улаанбаатарын онгоцоор ирсэн 22 хүний шинжилгээний хариу сөрөг гарсан байна. Одоо 200 гаруй хүнээс сорьц авч шинжилнэ. Орхон аймагт тусгаарлагдсан 6 хүний шинжилгээний хариу мөн сөрөг гарчээ.